зөв зөвтэй асуудлаа нэг одоо бид ярихгүй болохгүй шүү дээ. Монгол улс ер нь цаашдаа яаж хөгжих юм бэ гэдэг ингээд үцхээр зэрэг сонь судалгаанууд гарсан байт юм л да. Орчин цаг зээлийн нийгэм шилжээд бид нар энэ шилжилтийнхаа суурийг одоо буруу тавьчихсан. Бүх юм бүгдийг нь устгаад тэгээ шинээр эхэлнэ гэж ингээд эхэлсэн. Тэгээ одоо дэлхийд энэ хөгжлийн гонц их олон загвар байна л да. Тухайлбал одоо би энэ хамгийн ойрхон бүгд найрамд хятад улсын загварыг ярих гэж. Төрийн өмд одоо баялаг дээрээ төрийн өмчтэй кампан байгуулад татвар аваад үлдсэн ашигнаасаа тэр баялагын сангуудаа байгуулчихжээ шүү дээ. Өнөөдөр 8.80 долларын одоо валютын нөөцтэй дэлхийн 70 орнд хөгжлийн зээл олгочихжээ шүү дээ. Бид тэр алгасаал одоо яваал одоо туршлага судлаад байдаг 30 жил судлаа 30 жил макро микро эдийн засгийн ярилээ. Ерөөсөө баахгүй. Тэр энэ хажуунаасаа судлая л да бид. Энэ одоо ярьж байгаа асуудал бол зүйтэй. Би бол энийг одоо ингэ дэмжиж байна. Тэгвэл ямар хэлбэрээр хийх вэ? Яах вэ хийх вэ гэдгээ их олон талаас нь сайн ярьж ингэж хийх нь зүйтэй. Энэ ч одоо зүгээр өнгөцхөн тооцоолт одоо Эрдэнтийн 3 жилийн одоо орлоготой тэнцэх хэмжээний баялаг тэнд одоо оолгохтой байж шээ. Нөгөө муу нартай луу данстаа социализм үед одоо бий болгосон нэг хэсэг овоолгоно байж байгаа шээ. Тэрг нэг хэсэг хүмүүс одоо сая тэр хуван гишүүний хэлж байгаа зүг шээ. Одоо нэг мэдээлэл дөрхөн тэгэл одоо нэг дарга нарт ойрхон олсууд очиад энд үйлдвэр байгуулаад асар хэмжээний мөнгө хэдэн 10 саяар нь одоо жилд олоод байдаг. Монголын ард түмний одоо нийт ард түмний 35-6% одоо ядуу байгаад байдаг. Баялагын менежментээ зөв хийл. Тэр баялагаас бус юмдаа тэр хувийн хөвшлийн бүгдийг өгөх хэрэгтэй. Баялаг дараа бол Монгол улс өөрийн одоо тэр монополийг тогтоож өөрийн бодлогоо хэрэгжүүлж ингээд мөнгөтэй төр мөнгөтэй болж яаж Монгол улс хөгжинэ. Төр дарж өнөөдөр хоосон байж яаж одоо бид яга хөгжихгүй нэгэд яг л энэ шүү дээ. Тийм учраас одоо энэ баялагийн менежментийг зөв хийгээд оруулаад яриад байгаа энэ санал бол зүйтэй. Эрдэнтийн иргэд одоо тодорхой хэмжээний ноогд ашиг авснаар үндсэн хууль зөрчил гэж одоо юу байд юм бэ? Одоо энэ мөнгө дөрөв бус газар одоо уул урхаагаас одоо зөндөө мөнгө авч байгаа шүү дээ. Гэхдээ шинэ үндсэн хууль зөрчиж байгаа юм. Үндсэн хууль зөрчих гэдэг юм бол тэр овоолгын нэг хэсгийн тэр Эрдэнтийн ард түмэнд өгч хийлд. Эсвэл сая тэр цогтөрлийн яриад байгаа тэр худалдаж хийлд. Яагаад 2-3 компани ингэж давуу ерхийдлээд усд нь хоос нь ядуу ингэж байх хэвээр байна? Энэ тоглоомын дүрмөө зөв болгоё нөхдөө. Монгол хөгжихгүй байгаа ч энэтэй холбоотой. Тоглоомын дүрм тодорхойгүй. Хэсэг улсууд одоо илүү ерхийдэлдэг. Энэ 30 жил хөгжирсэн одоо алдаа энэ байна шүү дээ. Тэгээ одоо нэг хог гэж яриад тэр чинь одоо мэдээж хөдөлмөр шингэчихсэн өртөг шингэсэн одоо овоолгох шүү дээ тэр чинь. 2-3 асуудал байна. Асуулт байна. Энэ ачлих одоо анх байгуулагдахдаа 34% төрийн өмч байсан юм. Яагаад одоо төрийн өмч өнөөдөр байхгүй болсон бэ? Хэн ямар шийдвэр гаргаж энийг төрийн өмчийг байхгүй болгосон юм бэ? Нэг дахь асуулт. Хоёр дахь асуулт бол энэ Эрдэнэ концерн гэдэг байгууллага байхдаа Эрдмийн 54%-ийг 51% эзэмшиж хагаад одоо 25% болчихжээ. АСЭМ гэдэг компани 49 байснаа 58% болчихжээ. МЕХО гэдэг компани нэмэгдэж орж ирээд 10% болчихжээ. Дамданжав гэдэг иргэн 6.5% болчихжээ. Энэ шийдвэрийг хэн гаргасан юм бэ? Энэ төрийн өмчийн төрийн одоо эзэмших хувийг багасгасан шийдвэрийг хэн гаргасан юм бэ? Ийм хоёр асуултанд хариулт авъя. За, цэнгэл дараа хариулъя 83 дугаар микрофон. За, Батмур гишүүний асуултанд хариулъя. За, ачтих компанида анх гэрээ хийж ажиллаж хахад 34% эрдэнэ төлөлдөр авах одоо ийм асуудал байсныг үл байсан. За тэр үед эрдэнэ төлөлдөрийн одоо дотроо ярьж хагаад энэ технологи Монголд анх удаа нэвтэрж орж ирэх гэж байгаа. Нуруулдан уусах технологи эдийн энд одоо бас яг ашигтай байх ашиггүй байх нь бол тодорхойгүй байна. Эрсдэлтэй байна гэж дотор ажлын хэсэг гаргаад дүгэлт гаргаад 34% авах нь эрдэнэ төлөлдөрд бол эрсдэлтэй байна. Ийм учраас эрдэнэ 34%
авахаас татгалзаж ингээд тухайн үед бол бас тодорхой хэмжээний одоо ролитер авья гэдэг асуудлыг Эрдэнэ үйлдвэр өөрснөө ийм одоо ажлын хэсэг гаргаж ингээд дүгнэлт гаргаад ингээд явцсан байлээ. За ингээд ер нь бол би түрүү хэллээ. Ер нь бол хамтарсан ажлын хэсгийг бол 2021 оны одоо сүүлээр гаргасан. Бараг л жил орчин хугацаанд бол Эрдэнэ үйлдвэрийг бид бол их шахаж ажилласан. Ер нь ягаад 34% дээрээ зогсоогүй юм бэ? Одоо та нар ягаад ролитигаа ингээ нэмээгүй юм бэ? За энэ дээр бид нар бол бүр холбогдох тооцоо судалгаа гаргаад ер нь бол авах ёстой байсан ямар одоо ногдол ашигыг алдсан бэ гэдэг хүртэл тооцоо гаргасан. Түрүүн бас алт уугийн гүшүүн бас тодорхой тоо хэлжилээ. Тэгээ яг ийм асуудлуудад өрнж байгаа. Яг энэ асуудлууд бол ач тэгтээ бол бид нар бол ажлын хэсгийн хүрээнд бол хэд хэдэн удаа хилчил хийсэн, хилчил хийх гэж оролцсон боловч Ачтэй компани бол янз янзын одоо тайлбар бол тавьдаг. А ингээд ерөнхийдөө бол нөгөө нэг шүүхийн маргаанд руу яваад орчих гээд байгаа учраас бид нар бол нэг хоёр санал дээр ингээд тогтоод ингээд бол явж байгаа. А ер нь бол Эрдэнэ үйлдвэрийнхний зүгээс бол хариуцлахгүй хандсан зүйлүүд бол байдаг. А ер нь одоо чолоохон хэлчихэд бол ер нь энэ оолгохтой холбоотой асуудлыг ер нь цааш нь хөдлөхгүй явуулахгүй энэ янз загнд хэвээр нь явуулахдаг сонирхолтой бүлэг улсууд ч ер нь Эрдэнэ түлдрүүд бол байдаг. Зүгээр энэ бүгдийг одоо даван туулж засгийн газар бол ер нь энийг нэг бүр цэгцэлж одоо ер нь бол нээлттэй сонгож халдвартаар явуулдаг болый гэд одоо манай алт уугийн гүчний хэлээд байгаа сан санаачлагыг бол төрөөч болох зотуудын газар бол зөвгөж үзэж байгаа. Ер нь бол тэгэхээр ер нь бол төрийн болон орон нутгийн өмчин тухай хуулийн 9-6 дээр бол өөрөөр хэлбэл Эрдэнэ түлдвүртэй хамтарсан хэлбэрээр хөрөнгө оруулалт буюу энэ хувь хөвцөний асуудал яригдгаа учраас яг энэ саяны миний өмчийн тухай хуулийн 96-аар бол засгийн газар бүрээр ирэх болчиход байгаа юм л та. Тэгэхээр хамаагүй зүгээр ихэнх гишүүн бол энэ асуудлаа холбогдох шугамаар бол засгийн газарт ингээд тавиад ингээд журмынхаа дагуу ингээд явхад бол нээлттэй л гэж үзэж байгаа. Тийм учраас бид нар бол юу гэж үзэж байгаа юм тэгэхээр бол яг нь ер нь тэр банкны хорооны одоо санал дүгэлт олонд одоо тодорхой хуулийн хүрээнд нь хууль санаачилсан ч болно, хуульд өөрчлөлт оруулсан ч болно гэдэг нь агуулгаар явж ийн гэж бид ойлгож байгаа. А зүгээр дүрмж болгох зохиолтын газрын хувьд бол бид одоо гишүүдийн асуултанд л одоо хариулах ийм л хэмжээнд байгаа. За Эрдэмний хувьд бол ер нь бол дотор агуулгын асуудал таагаа. Эрдэмэн анханасаа бол яг энэ Эрдэмэн компани бол угаасаа 100% хувийн компани шүү дээ. Хувийн компани гадны хөрөнгө оруулагч шүү дээ гэж би ойлгодог. А ер нь бол дотроо бол хувь хөвцөгээ зарсан. Одоо яг саяны хийснээр бол үндсэндээ бол 4 орчим хүн хувьцаа эзэмшигчтэй болцсон явж байгаа. За хамгийн сүүлд удирдлагын хооронд маргаан үүссэн. Удирдлагын хооронд маргаан хөөгээд тэр иргэн даваа юм билээ. Дамдынжуу гэдэг хүн бол гүйцэтгэл эрхлэл хийжсэн. Дамдынжуу За цэнгэл дараа нэмч харуулъя. Иргэн дамжинжуу гэдэг хүн бол 6.1% тэг хувьцаатай. Иргэн дамжинжууд бол тус компани гүйцэтгэл удирдлагаа ажиллаж байсан боловч за тухайн үед бас одхоо гэж нөхөр одоо өмүүлж хүчээр явах одоо тэр компани удирдлагын солилцоо явдал болсон. А тэгээд тэнд үйлдвэрд ажиллаж байсан олон ажилчид бол төрөөмж бодлого төлтөлтийн газарт гомдол тавьсан. Бид юу гэж үтсэн бэ гэхээр бол Эрдэнэ түлдвэр чиглэл өгсөн. 25% хувьцаа эзэмшдэг хувьд энэ асуудлыг анхаарал таав. Нэгдүгürt, хоёрдугарт дийлэнх хувь нь одоо хувийн өвчлөлт байгаа учраас хувийн өвчлөлийн дотоод асуудал хит оролцох нь бол зохимжгүй гэж үзсэн. Ийм учраас энэ асуудал бол ерөнхийдөө хувийн компанийн дотоод одоо маргааны шинжтэй асуудал болоод хувираад байгаа маа. А ер нь бид 25%-ийг 34% болох асуудал бол асуудал тавьж байгаа. А энийг бол зарчмын хувьд бол зөвшөөрсөн. А гэхдээ гол хөрөнгө оруулагчид бол гадаад хүмүүс байгаа учраас тэр нь За Батамөр гүшүүн нэмж тодруулъя. За Эрдмийн компани Эрдэнэ 51% RCM гэдэг компани 49% байж байгаа л одоо ингээд 25% болцсон л байж байгаа. Энэ одоо Эрдэнэтийн тэр Ач тэгт бол 34% байсан өнөөдөр ингээл байхгүй болсон.
Яг энийг ингээд үцхээр зэрэг энэ цаатал нэг алуун тушаалын асуудал. Авилгалын асуудал энд байж байгаа байхгүй. Энэ чинь эрх мэдэлтэй хүмүүс ингэж хийж байгаа шүү дээ. Төвнөөс өш одоо нэг Эрдэнтений захирал бол энэ шийдчихэж байгаа юм биш үү. Ин гэх юм бол Монгол ус хөгжихгүй. Энэ заваа ямыг бол одоо энэ Монголын ард түмэн бол бүгд мэдэж байгаа. Бүх шатнд юм байна шүү дээ. Тэр шатыг бол дээрээс нь цэвэрлэдэг остой. Энэ заваа ямныхаа төлөө одоо бид нэр одоо ажиллахгүй бол болохгүй. Тэгээ одоо энэ их хурл болдгоон бол тэр засгийн газрын шийдвэрээ гаргаад 6 жил болж шүү дээ. Юу хийж байгаа юм бэ? Шийдэлтэй энийг. За, алтай гүшин нэмж хариулъя. За энэ их нарийн судалсан юм их олон жил би Баттамир гүшинд хариулээд хэлээд өгье. Энэ 34% яаж яваад алга болцсныг би хэлж өгье. Ганц зөрийг захирал үед 34% тэ гэрээ хийсэн байдгийг. Дараагаар би он сарт тань хэлье. 13 оны 7 сард даваа цэрин гэдэг захирал 2 сард байноу томилогдоод байжгаад 13 оны 7 сард дахиад гэрээ хийхдээ Эрдэнэ 34% эзэмшнэ гэж хийсэн байдгийг. Зөв хийсэн байдгийг. Тэгснэ 15 оны 6 сарын 26-ны өдөр даваа цэрнэ. За Эрдэнэ цэцэг гэдэг хүнтэй гэрээ байгуулахдаа 34% нь алга болоод одоо ингэж битсэн байдгийг. Эрдэнэ түлдвэрт төлөх ашиглал катодын зэсийг борлуулсан борлуулалтын орлогоос одоо ориалти гэж хэлээд байгаа нь. 34% чинь алга болоод ориалти болж орж ирж байгаа. Тэндээ тэгэхээр за гүцээг харуултаа алтай гүшин. Энэ шинийг юм хийцээ. 34% нь алга болоод ориалти төлнө. Нийт борлуулалтын орлогоос 15-аас 0.5, 16-аас 1%, 17-аас 1.5. 34 оны дуустал 2% өгнө л гэсэн. Тэгээ энэс чинь болоо жишээлэх юм бол гоки авах ёстой 200 гаруй төрөм төгрөг алгуулчих жоохоо. Гэтэл энэ улаан цай юм хэлэхээр намайг энэ алтуугийн цагаан гэдэг хүн төстэй байли юм оруулаад тийм юм байхгүй шүү дээ. Цагаан битэрийн хооронд юу байх вэ дээ? А энэ артем чинь ядраа зүдрээд энэ баяглын баялаг гэдэг юм чи бүр хараална хүрээ сууж яхад чинь бид нар чинь нэг соёст гаргаад яшигда зөндөө идэлээ хаваас хөдөлснэг өгчгийг яагаад хэлчих болохгүй юм бэ? Би ингээ гайхаад идэгин. Гэтэл бүх юмний цааста бүртгэлтэй тооцоотой. Энэ Цэнгэл дарга бол үний юм хэлж байна. Ийм л болцсон улс. Тэгээ захаасан цэгцлий. Тэгээ манай нэг ард түмэн жаахан юм одоо хөв хэрдэг. Аймаг орнуутгууд бүгдээрээ нэг юм ноогдлаа шиг авга. Ноогдлаа шиг шүү. Аа тэгээд үйлдвэр нь авдаг юм аа. Одоо Цэнгэл даргагийн таник ойлгохгүй байгаа шүү. Гэхдээ манай ач дэгтээ ирсэн чинь 34 өгөхгүй гэсэн гээд энэ одоо юу гэсэн үү? Энэ хэний өмч юм? Тэр хувийн компани өмч юм уу миний асуугаад байгаа. Энэ Эрдэнтений баялаг Эрдэнтений өмч юм уу ард түмний өмч хэвээрээ байгаа мүү үгүй юм уу? Ингээд толгой нь ингээд хөл болоод хөлн толгой болсон л ийм байдлыг л цэгцлэх гээд байгаа. Гэхдээ би Цэнгэл даргаыг бол энэнийг цэгцлэх гэсэн санаа байна гэж бодож байна. Гэхдээ Цэнгэл дарга та нарыг яах вэ? Ингээд тэр нам амынхаа бүлэг дээр ярьж байгаа энийг унгаасан ч гэсэн би нэхэл хатуудаа үзэн. Бүх аймаг дээр энэ схемийг хэрэгжүүлэх ёстой. Хөв процент нь янз бүр байж болно. Гэхдээ эцсийн эцэст ард иргэд тодорхой хувьтай, аймаг орнуутад тодорхой хувьтай ийм болно. А ингээд төвшин дарга битүүрд нэг зөрөө өсчл. Энэ бол Эрдэнтений баялаг дээр яриагүй. Тэр 500 мянган тонн явдгаараа яваад улсын төсөвт ордог нь. А энэ бол зөвхөн овоолгон дээр яригдж байгаа. Эрдэнтений баялагын нэг жоохон хэсэг. Одоо Эрдэнт 46 жил нэмж ажиллана гэдэг энэ Цэнгэл дарга өчтөр ярьж байлаа. Тэгээд 46 жил ажиллахад чинь 50-60 тэрбум доллар болно. А эн чинь бол өөрөө нэг 3-4 тэрбум доллар дээрх юм дээр тухай ярьж байна. За, гишүүд асуулт асууж хариулт авч